За тоол янзэм байгаа ч. Янзэм юм байна уу? Өө хин чи баахан алдартай хүмүүсийн зураг байх чинь ээ. Манай сумын алдартнуудын зураг. Төвшин баяр аврагч нь булганых үсттэй. Харин булганых нэгэд идэв. Юу нэг өөр нэр хойд харамшин тутагч гэсэн манай сум юм шүү дээ. Өө тийм үү? Тийм.